болж мөнгөрсөн үчийн бүрий тасралтал нарана дулжалтарсан Золой цагаан алтайгаа би Зүудэл сэрдхэн юунэх вэ Аяа тэмин алтайми Атар зэясан нутгаа Твэрч танига дахтвич гисэн Тэж явдаг шүү сэтгэлдээ Дэлгэр зуны үлэрэл цэцтэн дэвсэж харуулсан Дэнжин цагаан гэртээ Ээж минь хүүг хүлээсэн Золой цагаан алтайгаа би Сүдэлж сэрдхэн учиртай Азар заясан нутгаа Тэрч танига дахгүй ч гисэн Архангай аймаг Тариат сум Тэрхийн цагаан нуур далайн төвшнөөс дээш 2060 м. Архангай аймгийн Тариат сумын нутагт орших Тэрхийн цагаан нууранд тавтай морилно. Хангай нуурунаас их авсан хойд урд Тэрхийн голын урсгал хорог галт уулын халуун хайлмал бодсонд боогдон үүссэн цэнгэг ус нуур юм. Урт нь 16 км, хамгийн өргөн нь 6 км, 20 м гүнтэй далайн түвшнөөс дээш 2060 м-т оршдог. Энэхүү нуурт 10 гаруй гол цатгадгаас хамгийн том нь Тэрхийн гол юм. Мөн нуурын хойд захад хоргийн тогоо байх бөгөөд үүнээс гадна гичигний баруун зүүн тогоо, өлийн тогоо, цагаан уул, залаа толгой, мандлын тогоо, шаврын царам зэрэг 33 галтуултай. Нуурын тухай нэгэн домог бий. Аяны хүмүүс гинт их нуур байхыг хараад тэр их цагаан нуурыг хараа хэмээн дуу алдснаас тэр их цагаан нуур буюу Тэрхийн цагаан нуур гэдэг нэр бий болсон гэдэг. Тэж явдаг шүү сэтгэлдээ Увс аймаг Завхан сум Хэрэгс нуурын байгалийн цогцлбор газар далайн түвшнөөс дээш 1028 м. Увс аймгийн Завхан сумын нутагт орших Хэрэгс нуурын байгалийн цогцлбор газарт тавтай морилно. Хэрэгс нуур нь далайн түвшнөөс дээш 1028 м-ийн өндөрт орших эрдэс нуур юм. Нуурын ус үнэргүй, шорвог амттай, цаг агаар улирлаас шалтгаалan өнгө нь өөрчлөгдөж байдаг. Нуурын ус өвлийн улиралд тунгалаг байх бөгөөд 100 намрын улиралд булангарталт ихсэж шар өнгөтэй болдог. Энэ нутагт үнэг, чон, хярс, бор туулай, мануул, янгэр байхаас гадна сүүлийн жилүүдэд 10 цагаан зэр нутагшиж байна. Мөн тас, бүргэд, элэ, шонхор, ятуу, тутгалжин, ногтруу, уйл, шар шувуу, хараацай, хар алагтуу, улаан хушууд зэрэг жигүүртэн шувуудтай. Урин дулаан цагт хун, галуу, нугас, ангир, тогруу, хотон зэрэг усны шувууд ирж нутгалдаг. Сэтгэл болж мөнхөрсөн Золой цагаан алтайгаа би Зүудэлж сэрдхэн аргагүй Атар заясан нутгаа Тэвэрч танига таахгүй
өдөр сүгнөөстэй авийн мөртөө шорондом юусэн эрдэн уйлэстэй авийн мөртөө шорондом юусэн эрдэн уйлэстэй сүргийн бэлчээр билрүүгээ сүдэрч үгүй хөхөөстэй сүгэн өргөхээ чимийн үгээ намдаа санаастай сүгэн өргөхээ чимийн үгээ намдаа санаастай сата мянган төгөлөөр салли төрөдөн тастай салгуу холоостаа сарнаарч нарнаарч дуудастай салгуу холоостаа сарнаарч нарнаарч дуудастай Бага түргэний хүрхрээ. Бага түргэний хүрхрээ хэмээх байгалийн дахин давтагдашгүй хосгүй үзэмжт газар нь Монгол улсын хамгийн баруун хязгаарын бүс нутаг Баян-Улгийн аймгийн Цэнгэл сумын нутагт оршдог ба баруун урд хэсгээрээ бүгд найрамдагдалд ард улсын Шинжаан уйгурын өөртөө засах орны ханасын дархан цааст газартай хил заагалдаг хилийн бүс дагуух нутаг юм. Хүрхрээний өндөр нь 15 м бөгөөд энэ нь Тус аймагт оршиж буй хүрхрээнүүдийн хамгийн өндрөөс унан урсаж буй хүрхрээ гэж тооцогддог. Эргэн тойронд туулсараа Сибирь гацуур шинэс мод ургадаг бол бага түргэний голын хавцал нь бургас, бутлаг ургамлаар баялаг. Хавар зуны сард уулын ширүүн урсгалдаг голыг өгсөж энэ нутгийн унган загас болох Монгол хадран загас сүргээрээ дээшилж төрсөө шахдаг байна. Хүрхрээ орчмын нутаг дэвсгэрийг Алтай таван богдын байгалийн цогцлборт газрын аялал жуулчлалын бусд хамруулсан ба түүнээс дээших улсын хил хүртэлх 10,000 орчим га талбай газар нутгийг онцгой бүсэд хамруулжээ. Баруун талын ихээр дагаж далайн түвшнээс дээшээ 3,000 орчмын өндөрт орших хад асгатай хэсэгт эртний төг соёлын ховор дурсгал тооцогддог хадны сүг зураг олон арваар тааралдана.